Монгол Улсын иргэдийн цахим картын мэдээллийг хууль бусаар олж авч гадаадад гүйлгээсэн тохиолдол бүрдэгдсэн тухай цагдаа ерөнхий газраас өнөөдөр мэдэгдлээ. Залилангийн энэхүү хэргийг илрүүлэхээр мөрдөн шалгах явцад 480 гаруй иргэний картыг ашиглаж 120 гаруй сая төгрөгийн хохирол учруулсан байжээ. Тус хэрэгт бүгд найрамдах Хятад Ард улсын хоёр иргэнийг буруутган сэжигтнээр татаж саатуулан байцааж эхэлсэн байна. Цаашид хохирогчдын тоо мөнгөндөө өсөх магадлалтайг цагдаа ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга Баатар хүн анхаарууллаа. Тиймээс иргэд цахим картаа хаяж өргөдүүлсэн тохиолдолд хаалгах, итгэлгүй хүнд картаа өгч явуулах, ATM-ээс мөнгө авахдаа ардаа хүн байгаа эсэхийг нягтлах хэрэгтэй байна. Мөн мессеж банкны үйлчилгээ хэрэглэж хэвшихийг цагдаа гихэн зөвлөлөө. Гадаад улсын иргэд энэ төрлийн гэмт хэргээр иргэд хохирчуулаад одоо объектив тал Монгол улсад энэ гүйлгээ хийгдэг байсан бол одоо Монгол улсын иргэдийн картыг мэдээллийг хууль бусаар олж авч гадаад улсад гүйлгээ хийж хохирол учруулж байгаа энэ хэрэг бүртгэгдээд эхэллээ гэдгийг бол бас анхаарах хэрэгтэй. Иймд одоо цахим одоо энэ арилжааны банкуд бол цагдаагийн байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. За, иргэд маань ч гэсэн одоо энэ өөрсдийнхөө аюулгүй байдлыг хангах энэ асуудал дээр бол анхаарах зайлшгүй шаардлагатай байна. За, энэ дээр бол 480 гаруй иргэн 120 орчим сая төгрөг гээд энэ маань цаашаа нэмэгдэж болзошгүй одоогоор цагдаа дээр ингээд шалгаж байгаа асуудлууд байна. Монгол Ардын намын хүсэлтээр хуулийн байгууллагын дахин тус намын удирдлагуудтай холбогдох 60 тэрбум төгрөгийн тухай бичлэгийн хэргийг шалгаж байгаа. За, авилга, албан тушаалын гэмт хэрэг шалгах харьяаллын дагуу авилгатай тэмцэх газраас хэргийг шалгаад дууссан бол гэмт хэргийн шинжтэй зүйлийг цагдаагийн байгууллага шалгаж эхэлсэн байна. Шалгалтын явцад уг хэрэгт холбоотой хоёр иргэнийг тогтоож сэжигтнээр татжээ. Тэднийг эвлүүлэг хийсэн, далайлган сүрдүүлсэн, бусдыг гүтгсэн гэдэг үндслээр Сүхбаатар дүүргийн цагдаагийн нэгдүгээр эхлэлтээс эргүүсгэн байцааж байгаа гэлээ. Энэ одоо эвлүүлгийг хийсэн, одоо далайлган сүрдүүлсэн, бусдыг гүтгсэн гэдэг асуудлууд дээр бол хоёр иргэнийг одоо холбогдуулан Сүхбаатар дүүрэг цагдаагийн нэгдүгээр хэлтэс дээр эрэг үүрэг үүсгэн одоо эрүүгийн хуулийн тусгай ангийн 149 2 зааснаар эрэг үүрэг үүсэн одоо мөрдөн байцаалтын ажиллагаа явагдаж байна. За, энэ дээр бол шалгалтын ажил явагдаж байгаа учраас бас хэргийн дэлгэрэнгүй мэдээллийг өгөх боломжгүй. Сонгуулийн үеэр Ардчилсан намын удирдлагуудын хүсэлтийн дагуу авилгатай тэмцэх газар Монгол Ардын намын дарга Энхболд, нийслэлийн ардын намын дарга Сандуй зөвлөх Ганбаатар нарын хооронд ярьсан төрийн албыг худалдаж ашиг болгон үнэлэх, зөвхөн нийслэлд 60 тэрбум төгрөг босгох тухай утасны яриа бичлэгийг шалгахаар шүүхийн шинжилгээ үндэсний хүрээлэнд хандсан байдаг. Ингээд шүүхийн шинжээчид бичлэгийг хянан шинжлэх явцад дээр дурдагдсан албан тушаалтнуудын яриа биш, эвлүүлэг болохыг тогтоосон билээ. Иймээс авилгатай тэмцэх газар шинжээчдийн дүгнэлтэнд үндэслэн Монгол Ардын намын удирдлагуудтай холбогдох 60 тэрбум төгрөгийн тухай бичлэгт эрүүг үүсгэхээс татгалзаж байсан юм а.